За Сэлэнг аймгийн цөлжил газрын дойдлын талаар сонирхолтой ихтгэл тавьсан Хавланбек доктортой маш их баярлалаа. За ингээд дараагийн илтгэгчийг энэ дөр дурья. За малын ашиг шимийг шинжилгээ ухаанчаар ашиглах боломжууд гэж сэдвээр шинжилгээ ухааны академи технологийн инкубатор төвийн технологи хөгжүүлэлтийн салбарын эрхлэгч Чимгээ доктор таныг урьж байна. За сайн бацгаана уу. Юуны өмнө та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд та бүхэнд би танаас Сэлэнг аймагт бид нар энэ технологийн шинжилгээ ухааныг бид нар хэрхэн одоо шинжилгээ ухаанчаар бид нар одоо янз бүрийн одоо бүтээгдэхүүний туршилт янз бүрийн салбарт одоо хэрхэн ажиллаж байгаа талаараа одоо энэ шинжилгээ ухааны ололт амжилтуудаас эрдэмтэн докторууд маань одоо ингээд танилцуулаад та бүхэнтэйгээ уулзаад энэ аянд оролцоод явж байгаадаа баяртай байна. За ингээд та бүхэнд би өнөөдөр технологийн инкубатор манай байгууллагын одоо мал аж ахуй Монгол улсаас мал аж ахуйн чиглэлээр мал аж ахуйн түүхийдэг ашиглан одоо ямар үйлдвэрлэлийн туршилтууд хийж байгаа талаараа та бүхэнд танилцуулъя гэж бодсон юм аа. За манай эхлээд одоо яг энэ юуныхаа өнөөдрийн энэ танилцуулгын үрээнд бол би та бүхэндээ байгууллага төвч танилцуулъя. Тэгээд мал аж ахуйн чиглэлээр гарсан инновацийн бүтээгдэхүүнүүд, хөдөө аж ахуйн чиглэлээр гарсан инновацийн бүтээгдэхүүнүүд, мөн малын сэгцэмийг ашиглан бие бордоо үйлдвэрлэх одоо туршилтууд хийсэн байгаа. Эдгээрийн талаар тэгээд хамтран одоо Сэлэнг аймагтай хамтран бид нар ямар ажил гүйцэтгэж болох вэ гэдэг талаар саналаа одоо та бүхэнд санал болгоё. Ингээ малын ашиг шимийг шинжилгээ ухаанчаар ашиглах ямар боломжууд байдгийг, ямар ажлууд бид нар хийж байгаа талаар за манай байгууллага бол шинжилгээ ухааны технологийн инкубатор гэдэг байгууллага маань 2007 онд байгуулагдсан. Манай үйл ажиллагааны үндсэн чиглэл бол шинэ технологи бүтээгдэхүүнийг одоо бүтээгдэхүүний туршилт үйлдвэрлэлийг явуулдаг. Мөн гадаад орнуудад одоо гадаад орнуудын өндөр технологиудыг Монгол оруулж иж нутагшуулах мөн шинжилгээ ухааны технологид одоо эрдэмтэн судлаачдын хийсэн шинжилгээ ухааны ололт амжилтуудыг одоо бизнес нэвтрүүлэх гарааны компаниудыг бойжуулах ийм ажлуудыг үйл ажиллагааны үндсэн чиглэлээр ажилладаг байгаа. Манай технологийн нутагшуулалтын хувьд бол одоо манай технологийн инкубатор нь ашигтай бичил битний технологи буюу одоо нөгөө ашигт бактерийн бэлтгэлүүдийг одоо төрөл бүрийн мал аж ахуй болон газар тариалангийн төрөл бүрийн салбарт бүтээгдэхүүн үйлдвэрлэл явуулж туршилт үйлдвэрлэлээ 2012 оноос эхлээд хийгээд одоо цуврал одоо бүтээгдэхүүнүүд гаргасан байгаа. Мөн гадаадын мэрэгчлүүдтэй хамтарсан судалгаа энэ хүрээндээ мөн туршилт үйлдвэрлэл явуулах бүтээгдэхүүний мэрэгжлийн лабораториудаар шинжилүүлэх тэгээд бүтээгдэхүүн дээрээ стандарт тогтоож одоо хэрэглээнд нэвтрүүлэх зэрэг ажлуудыг хийсэн байгаа. Энэ та бүхэн зурган дээрээс бол манай одоо манай байгууллагын гаргасан бүтээгдэхүүнүүдийг харж байна. Одоо сая миний ярьсан энэ нөгөө бактерийн ашигт бэлтгэлийг ашиглан ашигт бактерийг одоо ашиглан хийсэн бэлтгэлүүд цуврал бүтээгдэхүүнүүд маань одоо энэ жишээлбэл юун дээр газар тариалан дээр бол одоо ургацын гарцыг нэмэгдүүлдэг тариалангийн ургацыг маш сайн нэмэгдүүлдэг одоо ийм ашигт бактерийн бэлтгэл ургац эко ургац биоэко мөн нөгөө хөрсний одоо бохирдлыг бууруулах нөгөө нэг нөхөн жорлон усны одоо бохир ус тогтоол ус одоо нуур усны одоо бохирдлыг бас бууруулах тийм биоэко бэлтгэл мөн M5 гэдэг одоо ариутгах халдваргүйжүүлэлтийн үйлчлэгээ ийм бүтээгдэхүүнүүд хийсэн. Мөн малын гаралтай түүхий дээр одоо малын дайвар бүтээгдэхүүнүүдээр ашиглан бид нар одоо бас олон бүтээгдэхүүнүүд хийсэн байгаа. За ингээд манай бүтээгдэхүүнүүдээс асан шагналууд за би өнөөдрийн энэ илтгэлээрээ болохоор та бүхэндээ энэ мал аж ахуйнаас гарч байгаа бүтээгдэхүүнүүдийг бид нар одоо хэрхэн яаж одоо шинжилгээ ухаанчаар мал аж ахуйн бүтээгдэхүүнийг ашиглаж болох талаараа ярих гэж байгаа учраас эхлээд одоо малынхаа манай Монгол улсын малын тооцоо одоо 2023 оны байдлаар 64 сая 681 мянган мал тоологдсон гэдэг та бүхэн мэдж байгаа. Бид нар энэ хаягдл түүхийдийг яаж зах зээлийн эрхлэнд оруулж болох вэ гэдэг дээр бас туршилт судалгаа хийхээр одоо жилд одоо 17 сая 600 мянган айлс шир бэлтгэдгээс 40% нь хувь нь л одоо айлс ширний боловсруулалтанд ороод үйлдвэрлэл аж үйлдвэрийн салбарт ашиглагдаад 7 саяын хаягдл болоод болчихж байгаа. Тэгэхээр энэхүү одоо хаягдлаар бид нэр
жишээ нь үхрийн ширний уургийн гидролизат боловсруулах судалгааны ажлыг хийсэн байгаа. Үүнийг бол арсны гүн боловсруулалт тэгээд одоо нэг үхрийн ширнээс 3 кг орчим калорийн гарган авч энийг одоо өндөр үнээр зах зээлд борлуулах боломжтой гадагшаа одоо экспорт нь гарах боломжтой байгаа. Энэ судалгааг бас хийсэн байгаа манай судлаачид. Мөн одоо малын түүхийн хаягдл түүхийн эдээс одоо яс боловсруулж одоо яснаас бас уургийн гидролизат гаргаж авах. Ясны гуйрал үйлдвэрлэг, технологийн төслөлт, ясны цавуу үйлдвэрлэг, таллагын гаргах, ясны тусны саван үйлдвэрлэг, ясны булааны шүд үйлдвэрлэг гэх мэт одоо бүтээгдэхүүнүүд мөн одоо дотор махаар бол малын дайвар бүтээгдэхүүнээр бас юм бэлэн 5 цулын шүүл мөн малын хатаасан дотор мах хуурай сүнсэн шүүл гэх мэт одоо бүтээгдэхүүнүүдийг бас бид нэр одоо туршиж үйлдвэрлэсэн байгаа. Ингийн хоормыг бас хуурайж хатааж халууны аргаар боловсруулж одоо хатаа харгаад ингийн хоормыг бас хийсэн байгаа. Мөн яманы хуурайсуу яг энэ аргаараа яманы хуурайсуу гүний хуурайсуу гэх мэт одоо бүтээгдэхүүнүүд манай одоо байжуулж одоо хөгжүүлсэн байгаа. Тэгэхээр манай Монгол улсын одоо мал 64 сая хүрсэн боловч одоо үүнээс одоо малын хоригдол ялангуяа энэ сая энэ 2024 онд одоо нөгөө байгалийн гамшигаас болоод малын хоригдол нэлээд их байгаа. Одоо энэ зурган дээрээс бол 2023 оны байдлаар одоо нийт мал 4 сая 2023 оны байдлаар бол 4 сая 921 мянга мал хоригдсон бол сая энэ 24 онд бол 6 сая 308 мянган мал буюу нийт даруй 2 сая одоо малын тоо хоригдсон байгаа. Тэгэхээр энэ их хоригдож байгаа малыг одоо бид нэр юунд ашиглаж болох вэ те? Зүгээр ингээд айгүй маш их өндөр зардал гаргаад энийг одоо булаад ингээд орохгүй яах вэ гэдэг дээр одоо манай судлаачид бас одоо өөрсдөө санаачлаг гаргаад энэ малын сэг зэмийг дахин боловсруулж органик болдог хийж болох юм байна гэсэн юм санаа гараад одоо бид нэр ийм судалгааны арга зүйгээ боловсруулаад явж байгаа. Тэгэхээр одоо Монгол улсад жилд 1.4 сая тонн хог хаягдал энэ малын нөгөө одоо өгсөн малын сэг зэмээс гадна ерөнхийдөө 1.4 сая тонн одоо нийт одоо улсын хэмжээнд жилдээ ийм хог хаягдлаас 60% ахуй хог хаягдал. Үүний бол 30% бол органик хог хаягдал буюу одоо малын гаралтай түүхийн малын хог хаягдал гаралтай одоо хог хаягдал эзэлж байна гэж байна. Тэгэхээр үүнээс бол одоо мах бэлтгэлийн үед бол улирлаас хамаарат 90-105 хоногт одоо 5.1 сая толгой малыг бол төхөөрж байгаа гэсэн үүнээс бол гарч байгаа одоо хог хаягдлыг ерөөсөө шууд одоо нөгөө байгаль дээр хог хаягдж байгаа учраас одоо үүнээс энэ бол одоо нэгсэндээ байгаль орчныг бохирдуулах маш их одоо хор нөлөөтэй байгаа. Дээрээс нь одоо үүнийг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж ашиглах боломж байгаа. Хог хаягдлыг одоо бохирдлын хэмжээг бол одоо нийслэл Улаанбаатарын хотын хөрсний дээжинд шинжилгээ хийж үзэхэд 88% нь бол мянган мөнгөн зэрэг илэрсэн. Илрээд одоо 47 метрийн гүн хүртэл одоо хөрс бохирдсон байна гэсэн судалгаа гарсан байна. За тэгэхээр энэ малын одоо хог хаягдлыг ашиглаад манайх одоо малын хог хаягдал болон одоо өгсөн малын сэг зэмийг ашиглаад одоо дэлхийн бусад орнууд одоо ямар технологиор яаж хийсэн байна гэдгийг судалж үзсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бол булах аргаар хийдэг юм байна. Тэгээд органик одоо нэглүүдтэй тий ялангуяа нөгөө нэг нүүрс төрөгчийн их агуулсан одоо өвслөг материалууд болон одоо модны үртэс, модны навч эсвэл бууз тижэл гэх мэт одоо нүүрс төрөгч азотын харьцаа багтаа бууз тижэл гэх мэт одоо эдгээр одоо нэмж эдгээртэй хамт одоо боловсруулах аргаар одоо задлж боловсруулах аргаар хийдэм байна. За энэ дээр энэ бол яг бид нар бусад нөгөө дэлхийн гадаадын улс орнууд яаж хийсэн талаар ингээд судалгаа хийсэн байгаа. Та бүхэн зурган дээрээс одоо харж байна. Тэгэхээр бид нар бол ямар одоо арга технологиор хийх вэ гэдэг ихний ээлжинд бол бид нар ерөнхийдөө нөгөө судалгааны арга зүйг гаргахтаа малын өтөг бууз манад одоо илдэг байдаг учраас малын өтөг бууз, малын сэг зэмээ сэг зэм, малын өтөг бууз, модны үртэс тэгээд манай нөгөө задлаа яг экогоор явуулахын тулд одоо манай
бидний өөрсдөө нөгөө үйлдвэрлэсэн саяхан ярьсан нөгөө ашигт бактерийн бэлтгэлээ нэмж өгөөд одоо ингээд био задралд оруулж одоо био аргаар био болдоо үйлдвэрлэе гэж байгаа. За тэгээд дүүний ажлынхаа хүрээнд одоо ямар ч байсан одоо эхний байдлаар туршаад үзээгээд Төв аймаг болон Булган аймгийн одоо зарим сумдад малын сэг зэмийг бод мал бог маг гэдгээр нь ялгаж бод малаар нь ялгаад нүх ухаад нэг нүхэнд одоо 1-2 мал байхаар тооцож одоо 1 метрийн хэмжээтэй нүх ухаж одоо тэндээ нөгөө саяхан ярьсан нүхнийхээ доор одоо нөгөө нүүрс төрөгч ихээр агуулдаг одоо модны өвтөс буудаг бууц зэргийг дивсж өгөөд дээрээс нь малаа нөлөөлн дивсэх маягаар одоо задралд оруулж тэгээд өөрсдийнхөө нөгөө био бэлтгэлээ хийгээд одоо хар туршаад одоо эхний ээлжинд хийгээд эхлүүлж байгаа. Тэгэхээр би энэ бидний хэрэгжилж байгаа энэ био бэлтгэлийн талаар сонирхож байгаа танилцуулъя гэж бодсон. Юуныг бол манайх Японы одоо эффектив микроорганизмын ашигтай бичил бидний өсвөрийг оруулж ирээд өөрсдөө одоо технологийн дагуу өсвөрлөөд тэгээд үүнийг нутагшуулаад тэгээд оюуны өмч патент авсан байгаа. Ашигтай бичил бэлтгийн технологи гэдэг нь юу юм гэхээр одоо энэ ашигтай бичил бэлтгийн энэ бактерийн бэлтгэлд бол манай бэлтгэлд бол одоо ашигтай 80-100 төрлийн бичил бэлтэн мөнгөн цөрөг сүнхслийн бактериуд дорооч актиномицид буюу одоо нөгөө актиномицидын одоо бактериуд ургамлын одоо фототроф бактериуд сүүнээс гаргаж авсан сүнхслийн бактериуд зэрэг юм эдгээр одоо ийм нэгдлүүд симбиозаар одоо манай юунд ашиг бактерийн бэлтгэл одоо байдаг. Тэгэхээр энэ ашигт бактерийн ашигтай бичил бэлтгийн технологийн давуу тал нь бол хэрэглэхэд маш энгийн хямд тэгээ химийн хамгийн гол нь химийн бус энэ бол экологийн цэвэр микробиологийн дэвшилтэд арга технологи байгаа да. Тэгээд байгальд оршиж одоо байсаар байгаа одоо хүртэл байсаар байгаа тэгээ эерэг нөлөөтэй энэ бичил бэлтгнүүдийг симбиоз нэгдлийг одоо энэ эдгээрийн задралаар одоо энэ нөгөө нэг муу бактериудыг одоо эдгээр нь одоо симбиоз нэглээрээ өсөж үржих маягаар одоо нөгөө муу бактериуд болон тэгээд юунуудаа мөн одоо юунуудыг бас бактериудыг одоо дарангуулах маягаар одоо ингэж юу гэдэг юм байгаа. За тэгээд эвгүй таагүй энэ манай бичил бэлтгийн энэ бактери бол эвгүй таагүй үнэрийг дарж одоо жишээлбэл юун дээр бохор усан дээр хэрэглэхэд бол эвгүй таагүй үнэрийг дарж саарл усыг дахин ашиглах боломжийг бүрдүүлдэг. Тэгээд бохирдсон бохор усны бичил орчин ямар байхаас үл хамаарч бол дандаа эрэг дүн үзүүлж байгаа бидний судалгаагаар тэгээ хор хүнэлтэд халдвар бактерийг одоо саран гэж болох юм устгаж. За тэгээд бичил бэлтгэл манай одоо бактерийн ерөнхийдөө зөвхөн технологийн одоо дарааллыг одоо ерөнхийд нь танилцуулахад бол нэг буюу одоо эффектив микроорганизмынхаа одоо өсвөр дээрээсээ өсвөрөө одоо лабораторийн шинжилгээнд хийж оруулна. Тэгээ үүн дээрээсээ чихрийн шингэний бурам холооргүй цэвэр усыг бол технологийн давуу одоо харилцаагаар нэмээд холимог бэлдээд бэлдсэн холимгийг бол ферментац явуулах буюу одоо эсэлдүүлж 5-7 хоногийн хугацаанд эсэлдүүлээд 15-20 градус өөрөөр нь одоо эсэлдүүлэх маягаар одоо энэ бичил бэлтгийн эрчимтэй өсөж биологийн эзэг тэмцээг нийлэгжүүлэх процессыг явуулсан. Үндсэн дээр энэ бид бэлтгэлээ гаргаж авдаг байгаа. За тэгэхээр яагаад малын сэг зэмэр хийсэн бордоо био бордоо одоо ямар ашиг тустай юм бэ? Яагаад заавал энийг хийх юм бэ? Тэгэхээр энэ мэн одоо нэгсэндээ хог хаягдал болж байгаа учраас хог хаягдлыг бид нэр одоо экогоор бууруулж өгөх тэгээд түнчлээ одоо тэр малын ясан дагуулгдж байгаа азот фосфор кальц магний төмөр гэх мэт одоо макро микро элементүүдээс гадна ургамлын ургацыг түргэсгдэг биологийн идэвхтэй процесс агуулгдсан байдаг. За тэгээд одоо хөрсийг бас сайн эрүүлжүүлж өгдөг. Мөн гаагаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлнэ. Түнчлээ одоо хөрсийг эрүүлжүүлснээрээ одоо нөгөө хөрсний ялцмыг маш сайжруулж одоо хөрсөн дэх одоо энэ сүлжилтийн мөртөд дараалалд ороод байгаа энэ хөрсийг эрүүлжүүлнэ, ургамлын ногоо масаа бий болгоно. Ийм аюул маш их өргөн ач холбогдолтой байгаа. За тэгээд ерөнхийдөө манай одоо технологийн инкубатор бол Сэлэнг аймагтай хамтарч ажиллах одоо энэ ажлын хүрээнд бол одоо энэ ашигтай бичил бэлтгийн био бэлтгэлээр хөрсний бохирдлыг бууруулах, гэр ороолын нөхөн жавлыг халдваргүйжүүлэх, эрүүлжүүлэх одоо энэ технологиг одоо
Сэлэн аймгийн хөрсний бохирдлын судалгааг хийж одоо бохирдлыг бууруулж өгөх мөн айлуудын хүн жодлон одоо ариутгаж юу яаж өгөх тэгээд бохирдсон хөрсийг нөхөн сэргээх зэрэг ажлаар одоо хамтарч ажиллаж болно. Мөн био эко бэлтгэлээр одоо сая ярьсан тэгээд мөн Сэлэн аймгийн мал аж ахуйн нөөц боломжийг ашиглаж одоо гүүний айрыг ямааны сүүн бүтээгдэхүүнийг одоо боловсруулах зах зээл нөлөөлөх тал дээр одоо саний нэг хуурайшуулах аргуудаар халууны аргаар дулааны аргаар боловсруулалт хийж хуурайшуулж өгөх тал дээр хамтран ажиллаж болно. Мөн алтны уурхайн биологийн нөхөн сэргээлтийг одоо энэ нөгөө ашигтай бичил биетийн бэлтгэлийг ашиглан одоо бас хийж нөхөн сэргээлт бас хийж хөрсний нөхөн сэргээлтийг хийж өгч болох юм. Мөн тэр бүм мод гэдэг үндэсний хөтөлбөр одоо хөтөлбөрийг хүрээд одоо тэр мод ойн хортон шавжаас хамгаалахын био бэлтгэлийнхаа хэлтэмлийг ашиглан ойн хортон шавжаас хамгаалах хортон шавжийг микробиологийн аргаар устгах мөн ургацыг нэмэгдүүлэх зэрэг дээр бас хамтран ажиллаж болно. За ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.